Өнөөдөр дэлхий дээр 1.1 тэрбум хүн цусны даралт гэсэн өвчний зоорт амьдарч байна. Түүнээс 55 секунд тутамд 1 хүн уг өвчний улмаас тархины цус аруултад өртөж, 3.3 минут тутамд 1 хүн цусны харалтын улмаас нас ордог байна. Цусны даралт гэсэн өвчин нь зүрх цусны өвчнүүдийн дотроос хамгийн гол өвчин тооцогддож байгаа юм. Цусны даралт гэсэн шалтгаан нь нийгмийн хотчлт, хүн амын төвлөрөл, стресс, уур бухимд, буруу хооллолт болон амьдралын буруу хөшлөс үүдэлтэй гэдгийг мэрэгжүүлэлтэн хэлж байгаа юм. Ерөнхийдөө энэ даралт ихсэхэд нөлөөлж байгаа болохоор зэрэг хоёр зүйл байгаа. Нэг нь болохоор зэрэг нөгөө өөрчлөлт болох болон өөрчлөлт болохгүй зүйл гэдэг. Өөрчлөлт болохгүй зүйлт нь их юм бол нөгөө хүний одоо удамшил тий удамтан даралт гэсэн нас нь нөлөөлнө. За тэгээ хүүс мөн нөлөөлнө. Өөрчлөлт болох зүйлт нь их юм бол давсны хэрэглээ. Тэгээд мөн одоо стресс, арих тамхины хэрэглээ. Эдгээр ерөнхийдөө нөлөөлж байгаа. Бүх хүмүүс одоо өөрөө даралтаа хянах арга хэмжээ одоо хянахын зааж өгч юм. Даралтаа одоо эксэхгүй тулд ямар арга хэмжээ авах вэ гэдгийг зааж өгч юм. Мөн нөлөөлөх одоо даралтын хэмжээ, сахар, холестерин үзсэн. Тэгээд биеийн жингийн индексийн тодорхойлж өгч юм. Манайсын тухайд сүүлийн жилүүдэд цусны даралт ихсэх тохиолдол залуучуудын дунд түгээмэл гарч олсон. Цусны даралт ихсэх өвчин нь тархинд цус харгах шалтгааны 64%, зүрхний шигдээсний шалтгааны 49%-ийг эзэлдэг байна. Сухатар дөргийн 9-р хорооны өрхийн эрүүл мэндийн төвд иргэдийн цусны даралтыг хэмжих жингийн байдлыг тогтоох шинжилгээ хийж, даралт ихсгээс урьдчилан сэргийлэх зөвлөмжийг хөргөж байна. Тус хороонд 60,000 гаруй иргэн байдаг бөгөөд түүний 12%-ийг 40-50 насныхан эзэлдэг, үүний 88% нь цусны даралт ихсэлттэй байдаг нь. Тиймээс иргэд шинжилгээ дэд өвчтө хамрагдаж цусны даралтаа тогтоож мэрэгжлийн эмчнээс зөвлөгөө зөвлөмжийг авах хэрэгтэй. Яг дээрээсээ ийм дээрээс хамрагддаг шүү дээ. Яг зөвхөн кивил байна даралт. Энэ тоол идэхгүйгээр л ирж гэсэн. Өглөө би яг нэг буцсан суусан. Тэгээд өдрийн хоол мод идэх байгаа. Тэгээд тэр үед хэрсэн сая 4.1 л гарч ийн. 6-аас их байвал ер нь их байдаг гинэ. Тэгээд урд нөхч байгааг анхаатагаад өгч ийн. Одоо бол энэ дээр бол бас бахархж байна гэсэн. Бас болтой үзүүлэлээ сая. Хоош тиймийн их ардын жавчээ бол одоо сайн байна гэж хэлэв. Иргэдийн хувьд тэр бүр эмнэлэг орж цусны даралтаа үзүүлээд байдаггүй. Тиймээс цусны даралтаа ихсгэх ихэнх нь мэддэггүй байна. Тиймээс эмнэлгийн байгууллагууд ийм үйл ажиллагаа цаашид явуулах хэрэгтэй гэдгийг иргэд хэлж байгаа юм. Үүнээс гадна цусны даралт ихсгээс сэргийлэхийн тулд иргэд сэтгэл санаагаа тайван байлгах, ажил амралтаа зохицуулах, хоног хэрэглэх давсны хэрэглээг бууруулах, халуун ногоо баг хэрэглэх, өөхтөөс ихтэй болон хуурч гарсан хоол идгээс зайлсхийх, арх тамхи хэрэглэгээ сайн болгох, татгалзах, мөн идэвхтэй хөдөлгөөнтэй байх хэрэгтэй юм.